нүүрс тээврийн зогсоод 7 сар гаруй болсон шивээ хүрэнсхээ бомбын үйл ажиллагаа өчигдрөөс хийм боллоо. Тус бомбтод өнгөрсөн хугацаанд 10 сая орчим тонн нүүрс хоригдлттай байсан бөгөөд эхний ээлжинд хоригдсан нүүрсийг гаргахаар ажиллаж байна. Тухайлбал өчигдөр 55 машинаар 120 чингэл буюу 8300 орчим тонн нүүрс тээвэрлжээ. Цаашид өдөрт 110-аас 120 автомашинаар 480 чингэл гаргадаг болох гэж зорж байна. Шивэрэн бомбт 5 сарын 25-ны дараа цэхэ бомбтой харилцсан тохиолдсноор одоо нэгдэж байна. Халдвар төвчин тарсан нөхцөл байдалтай холбогдуулан 10-р сарын 17-ны өдөр зогссон байгаа. Үүнээс хойш 7 сар 8 хоногийн дараа гэсэн нэгдэж. За нэгдэж байгаа бас нөхцөл нь өнөөдөр бас бид энэ хөлийн одоо шуумаар экспорт хийхдэггүй байна. А хөлийн тэг цэгээр чингэлэг солилцох ийм одоо хэлбэрээр нүүрсний экспорт тэнцвэн байгуултууд хийгдэж байна. За өчигдрөөс эхлээд өнгөрч одоо 55 чингэлэг машин 220 одоо чингэлэг нүүрс тээврийн одоо үйл ажиллагаа хийж байна. Одоо цаашид бид энэ нүүрсний экспортыг нэмэгдүүлэх шиглээ бас онцгой анхаарч ажиллана. За өнөөдөр одоо цэхи бомбтой бас одоо яаж тохиролцсноор өнөөдөр бас нүүр одоо импортын бараа бүтээгдэхүүнүүд орж ирэх ийм боломж төслүүдийг бүрдүүлж байна. Шивээ өрнөс ихээ бомбын хөлийн тэг зурвасаас мэдээллийг бэлтгэн хүргэж байна. За ард бол чингэлэг тээврээр нүүрс экспортлох процесс ол явагдаж байна. За нэг машин дээр бол 4 чингэлгийг ачаад бүгд найрамдах хятад ард улсын тал руу бол экспортлж байна. За тэгэхээр яг энд болж байгаа процесс тун удахгүй төр хувийн хвшлийн хамтран босгосон терминалд бол явагдана. За ингэхдээ бол жолоочгүйгээр нүүрс тээврэлт хийх боломж бүртгэх юм а. Нүүрс тээврийн 2 дахь бомбт шивээ хүрээнд ерхий сайд ажиллалаа. Энэ үеэр өчигдөрөөс эхэлсэн нүүрс тээвэр болон терминалын барилгын ажилтай танилцсан юм. Шивээ хүрээнд 8 бүлэг орд байдаг бөгөөд 44 тээврийн компани 2000 орчим жолооч тээвэр хийдэг. Хэдж байгаа сүүлийн 2-3 жилийн хугацаанд энэ ковидос шалтгаалаад хил хоорондын тээвэр зарим бомбтууд бүр орд тас хаагдах ийм ажлууд явагдсан. Тэгээд хятадын талтай манай талаас ярилцсан зүйлүүд энэ дондын бүс дээр чингэлэг тээврээр солицох байдлаар экспорт импорттой үргэлжлүүлээ гэдэг ийм саналыг удаа дараа тавьсан. Ерөнхий сайд бас бүгдэн Федерат улс ерөнхий сайдтай утсаар хэдэд удаа энэ хилийн бомбтуудыг нээх, нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр ярилцсны үр дүнд өнөөдөр бас бомбтууд ингээд араараасаа нээгч байна. Одоо шинэ сэргэлтийн бодлогын бомбын сэргэлтийн хүрээнд шивээ хөрөнгийн бомбт ачиж буулгах терминал гаргах шийдвэр гаргасан одоо газар дээр нь танилцсан. Ирэх 9 сарын 1-нд одоо ашиглалтанд орно. За шивээ хөрөн бомбт бол манай экс одоо нүүрсний экспортын 48% эзэлдэг ийм бомб. За жил дунджаар нэг 10-15 сая тонн нүүрс экспортлдог. За гэтэл боломжтой одоо хувьбраар бомбын сэргэлтийг бид нэр хийж чадвал энэ тодорчин сая тонн одоо бүрч 3 дахин нэмэгдэх юм боломжтой гэж ойлгож байна. Тийм учраас төр засаг аж ахуйн нэгжүүдтэйгээ илүү ойрхон бас хөрөнгө оруулагчтайгаа илүү их тийм ойрхон ажиллах зайлшгүй шаардлага байна гэж үзэж байгаа. За яагаад нүүрс зис гэдэг асуудлыг яриад байна вэ? Зис бол бидний урт хугацааны стратеги. Яг л дэлхийд зис бол цаг хугацааны үед илүү боломжтой бас үн нэмэгдэх юм одоо ирээдүйн өдрөгөөр төсөлж болох юм бүтээгдэхүүн. Нүүрсний хувьд зэрэгээр 30-35 он гэхэд үндсэндээ одоо бидний гол экспортлогч улс бүгдээрээ хятад ард улс бол нүүрсний хэрэглээгээ багасгахаар одоо маш хатуу юм төлөвлөгөө гаргасан байж байгаа. Тийм учраас бид нэр маш богино хугацаанд амжихгүй бол өнөөдөр одоо улсын төсөв дээр нүүрс ихээхэн хэмжээний одоо юм томоохон орон зай эзэлж байгаа учраас энэ өөрөө бас манай Монгол улсын үндэсний аюулгүй байдал бол томоохон одоо бодит өвдөлт өгөх ийм одоо цаг хугацаа нэг их удаан биш 15-20 жилийн дараа юм. Тийм учраас энэ богино хугацааг аль болохоор бид нэр их ашиглаж эдийн засгийнхаа бусад салбарыг аль болохоор төрөлжүүлэн хөгжүүлэх энэ стратеги руу явна гэдэг нь өөрөө бас шинэ сэргэлтийн бодлого юм одоо голцсон байгаа гэж ойлгож байна. Шивээ хүрээ бомбт нь цаашид жолоочгүй экспортыг нэвтрүүлэхээр AGV буюу соронзон тээврийг барьж эхэлжээ. За ингэснээр чингэлэг тээврээс гадна автомат ажиллагаатай нүүрс тээврэлт эхлэх юм аа.